За сайн байцгаана уу? Та бүхэнтэйгээ зуны сайхан өдрийн мэндийг хүргэе. За манай Монголд бол нэлээд халаад цагаар үед жоохон темирхүү байгааг сонссон. Тэгтээ удахгүй бороо ороод бас их сайхан намар болох гэж ингэж бодож байгаа. Би Монголдоо явчаад нэг 17 хоногчод ирлээ. Тэгээд ер нь яг хол замд явдаг болохоор ирж очих ингээд 4 хоног ингээд явцдаг. Тэгэхээр нийтдээ нэг 13 хоносоо гэж ойлгож болно. Тэгээд энэ удаа би очихдаа 2 жил очиагүй. Тэгээд тэр үжил нэг оюутан байсан. Оюутныхаа амьдралаас ажлын байрны одоо шинэ ажилтан болоод жил болж ирсэн учраас 100 одоо бусад хүмүүсээ амраахад нь туслаад тэгээд өөрөө одоо олигтой амарч чадаагүй. Тэгээд энэ удаа бол зорж 2 жилийн дараа Монголд очлоо. Тэгээд битээр гэрээсээ 5 дахь гарсан. Тэгээд замдаа Тронхаймд 2 хонлоо. Тэгээд Сүнсвал гэдэг хотод хонлоо шивэдээ. Тэгээд Упсала гэдэг хотод ирж 1 хоноод тэгээд одоо ингээд Атлантад ирээд онгоцондоо сууж байна. Их оронд очих юм сайхан штэ тий. Сэтгэл хөдлөлтөө хэд хоногийн өмнөөс жоохон давалгаад тавьдаг. Тэгээд удахгүй их орондоо уулзах нь байна. За ингээд блог эхлүүлж байна. Онгоцон дотроо кино үзээд манай хүн ном уншаад хоолнд ажгүй. Тэгээд хамгийн гол нь битээр хөлн бүг ингээд мэдээ хараад байж байна. Нөрөг тоглож байгаа. Заны ясны эргээ оронд улстай. Сая 2 дахь хоногоо авлаа. Яна гэж байж штэ битээр бас тоглоотой. Хүмүүс сайхан байгаа. 5 дахь гэрээс гарсан хүмүүс шүү дээ. Тэгээ 2 дахь өдөр ирж байна да. Монголд. 31 градус халуун байна. Янзын халуун байна. Онгоцны бодол дээр буугаад ингээ ихч тасаад ах ихч хоёр тасаад тэгээ явж байна да. Одоо хайрлаа. Монголд очиод одоо бас л гадаадд байдаг монголчуудын айдлаар яадаг вэ? Хамгийн түрүүнд Сүхбаатар албан дээр очдаг. Тэгээд эргэн тойрныг хараад тэгэл хүмүүсийг зүгээр л явж байгаа хүмүүсийг харах нэг тийм гоё мэдрэмж өгдөг байхгүй. Тэгээд тэр мэдрэмжээр ингэж харж илаа. Тэгээд наалгаар тайван тэгээд ямар ч нэг тийм хэрүүл шууган байхгүй гоё өнгөтэй явахтай. Тэгээд нэг ойр зүрийн тийм цемд нь хаварсан янз янзын байсан ч гэсэн ингээ гаднаас ингээд очиод эх орноо сансан хүмүүсийн нүдээр очиод ингээ харахад бол үнэхээр их гоё санагддаг. Тэгээд тэр нэг жоохон суугаал тэгэл Монголд байсан тэр цаг уян бодол ингээл суудаг. Тэр бол үнэхээр их надад их ад жаргалтай их гоё юм хүч байдаг. За манай ээжийн одоо шавнаар уулзсан. Тэгээд очиод бас бичлэг нь хийгээд ээжигээ шавнартай нуулзуулаад ингээд нэг өдрийг бас өнгөрөөсөн байгаа. За тэгээд тэрний дараа манай хамаатнууд миний одоо төрсэн эхчдүүнэр хүүхдүүд нь тэр цуглаад ингээд бүгдээр ингээд уулзж яриад одоо 2 жил дотор ч их л үйл явдал өрнөсөн байгаа ч тийм юмнуудаа болсон. За ерөнхийдөө гэр бүлийн уулзалтууд их сайхан болоо. За тэгээ манай нөхөр манай ахтай цуг богдуулна одоо авихаар ингээд гарсан байгаа. Тэгээ яг ерөнхийдөө манай хоёрын хувьд гэвэл энэ олон уулуудаар хамтаа явж исэн туршлагатай ийм хүмүүс байгаа. Тэгээд яваад буцах замдаа ер нь бол тэр ууланд гарсан хүмүүсийн айдлаар ингэж баг зэрэг төөрөөд ингээд нэлээд сандрахсан. Тэгээ яг
манай Монголын онцгой байдлыг хэм цагдаа гихэн за тусламж хүсээд тэр хүмүүсийн одоо юугаар ингэж олсон амьд мэнд бас ямар нэгэн одоо юг олсондоо эрсдэлгүй олсондоо маш их баяртай байгаа. Ер нь энэ ташрамд хэлэхэд би манай онцгойгийн хэм бол үнэхээр одоо мундаг ажилтны байна гэж би ойлгосон. Яг уу ер нь бол мэдээж шинжэнгөө эрэл хийгээд ингэ явж байгаа тэр шижинсэн залуучууд бол эрс хүч дүүрэн хүний амийг авахын төлөө олохын төлөө маш их сэтгэл гаргаж ингэж ажилладаг байсан. Тэгээ би онцгойгийн тэр залуучуудад зориулаад тусгайлан фэйсбүүкээр юм талархал бичсэн байгаа. Магадгүй даруунаар нь олж уншаад тэгээд тэр хүмүүст бас урамд зориг өгсөн болов уу гэж ингэж найдаж байна. За тэгээд жоохон адал явдалтай Монголын аялалбанд эхэлсэн гэж хэлж болно. За тэгтээ бол дөрвөн бүтэн өвчнгөө ингээд олоод ингээд ирсэнд нь баяртай байгаа. За ер нь яг хоо тэрний дараа наадмын үе ихсэн. Тэгээд наадмаар нөгөө одоо миний очисон зорилго чинь наадмыг очиод ингээд хүмүүстэй үзэж харах юмнуудаа үзүүлээд ингээд явахыг хүсдэг. Би өөрөө гадаадад байдаг байж наадмын үеэр байгаагүй үедээ наадмын үеэр бичлэг хийсэн гадаадаас очиод бичлэг хийсэн тэр хүмүүсийн зүгээр л юм бичлэгүүдийг үзэх дуртай. Тэгээд тэр утгаараа миний блогийг үзтээ эх орондоо одоо наадмын үеэр очиж амжаагүй тэр гадаад ихэндээ зориулаад юм 4-5 цорол бичлэгүүдийг хийсэн. Яг хөө Дельта Монгол арга хэмжээ бол их сайхан болд юм байлаа. Ер нь бол жилээс жилд одоо өргөжж байгаа ийм гоё наадам гэж хэлж болохоор санагдсан. За та нар тооч бичлэг үзсэн байх. За мэдээж бүтэн бичлэг юугаар бол байгалах л та. YouTube дээр байгаа. За дараагийн юм нь гэвэл 10 долдог нэг төв зэнгүүлэх ёслол за цэгийн жагсаал тэгээд цэцэг өрх ёслууд гэсэн тэгээд бүгдээрээ очиж үзсэн. Ер нь бол хөдөөнөөс маш их хүмүүс ирж тэр үйл ажиллагааг үзэж зорж ирдэм байна гэж ойлгосон. Гадаад их байсан. Тэгээд нөгөө харамсалтай нь ингээд үзэж ингэж байрлах юм маань жоохон ингэж өөр өнцгт байсан учраас олигтой зургууд авч чадаагүй л тэ. Гэхдээ яг хуу утсаан би явахаас өмнө зориуд шинжилсэн байхгүй. Тэгээд танаас тэр бичлэгийг харсан баг. Тэгээд тэр утсаараа ингээд бичлэг хийгээд ингээд дажгүй амжилттай ингээд татаж яриад ингээд хийсэн. Тэгээ нэлээд олон хүмүүс үзсэн байлээ. За миний влогийг үзсэн хүмүүст маш их баярлалаа. За дараа нь гэхээр мэдээж наадам болсон. За наадмын нээлтний плед ч юм уу тэр цэнгэлтгийн 11 билетийг олоогүй. Тэгээд хүмүүс баш шагилж зардаг ийм асуудлууд бол нэлээд үүсдэг юм лээ. Тэгээд тэрнтэй холбоотойгоор би бол ерөнхийдөө тийм шагчдыг дэмждэггүй, ерөнхийдөө ийм шодрог бус юмыг дэмждэггүй жоохон тийм төрлийн хүн байгаа. Тэгээд тийм учраас мэдээж шагаан билет олвол болох байсан багтаа. Гэхдээ бас би тэгмэргүй санагцсан аливаа юм бол шодрог байх юм бол их зөв юм шиг санагддаг. Тэгээд тэр утгаараа тэр билетийг аваагүй ингээд үзэж чадаагүй. Тэгээ гэртээ сайхан ээжтэйгээ дүүтэйгээ ахтай ингээд дад минэлтийг үзээд ингээд их сайхан болсон. За миний бодлоор бол над минэлт бол үнэхээр юм гоё болсон. Сэтгэл одоо хана гэдэг чинь тийм ээ. Тэгээд маш гоё болсон гэж би ингэж бодож байгаа. Мэдээж ойроос үзсэн хүмүүс бол бүр л гоё санагдсан баг. Тэгээд 12-ны өдөр босон. Тэгээд 12-ны өдөр бол зориуд над минэлт ороод тойроод туушаар авч идээд ингэ явсан. Манай наадмын одоо зохион байгуулах хорооны ажлууд үнэхээр сайн байсан гэж хэлж болохоор санагдсан. Ямар ч хоог байхгүй, тэр замбраатай, эмгцэгцтэй ийм байгаа нь бол үнэхээр гоё санагдсан. Тэгээд нэлээд бичлэг хийгээд туушир идээс басан. Харин хууширны үн бол харцангуй үнэтэй юм шиг санагдсан. 5,000 төгрөгөөр хуушир авч идсэн л дээ. Тэгээд та нар бодохгүй тий ер нь бол цалин тэтгэвэр авч байгаас за нэг 500-600 мянган төгрөгийн тэтгэвртэй хүн байлаа хэдэн хууширны мөнгө авах ба тий. Тэгээд тэгж утгаар арай л хэтэрхий үнэтэй санагдсан. Ер нь бол аливаа юм юу хөхтэй ч юм уу дээд хязгаарын тогтоогод өгч чимэр юм шиг санагдсан. Гэтэ мэдээж хууширны хамт бол гоё л байсан л та. Яг хоо зөж очиж хүмүүсийн хувьд бол тийм мөнгөн дээр гаргаад яхааргүй ингээд аваад ичиж байгаа. Гэтэ маст ямар яаж хүрэх вэ гэдэг чинь л асуудал байгаа тийм ээ. За тэгээ яг хоо сурын анхудаа би нөгөө 12-ны цэнгэлтийн билет олсон байхгүй. Тэгээд манай ээжийн дүү хүүхэд нь цэнгэлтийн билет өгсөн. Тэгээд тэрүүгээр авах гэсэн чинь ороод ингээ үзсэн чинь
юм нэг яг майхнууд ингээ бүхчтэй юм нэг асар ингээд барьсан учраас яг ингээд бүхийг бол үзэхэд жоох хэцүүсэн. Хаалтыг бол үзэх боломжтой гоё юм сууд байсан. Тэгээ энэ завшааны талд болоод билет өгсөн дүүдээ маш их баярлалаа. Тэгээ яг нэг бүхөө үзэж чадахгүй юм чинь сурыг үтсэн. Ер нь манай бол сур харуулдаг хүн байсан байхгүй юу. Тэгээд усын тэмцээнд дээр орж исэн. Тэгээ ерөнхийдөө яг зах зохыг нь бол мэдээд байгаа. Тэгээд тэр сурд ямар гоё байдаг гэдгийг анхуутайгаа үтсэн, нөхөртөөгөө үтсэн. Тэгээд тэр шилдэг 16 эрэгтэй эмэгтэй сурын харуунуудыг үзээд үнэхээр их таалагдсан, гоё санагдсан. Ягаад ч юм би залуугаас юм сурын спортоор хичээлгүй явдаа гэсэн бодол төрж исэн. Биний яг нэг сурын 3 хоногийн курст сууж исэн. Тэгээд одоо тэр бол олон жилийн өмнө болохоор мартцсан байгаа. Ер нь бол маш хэцүү юм шиг санагдаж исэн тухайд. Тэгээд тэр сурын харуучдыг хараад үнэхээр бахархсан. Тэгээ манай одоо сурын спорт ч манай Монголын одоо бүх сум одоо аймагт тэгш хөгжиж байгаа спорт юм болов уу гэж ингэж бодгсон. Ер нь энэ спорт бол улам илүү одоо олон хүнийг хамраад залуучуудыг хамраад ерөнхийдөө юм олон улсад ч гэсэн ингэж харагдаг ийм гоё спортын төрөл болоосаа гэж ингэж бодсон. Тэгээ бичлэг оруулсан байгаа та нар бас тэрийг үзсэн байх гэж бодож байна. Ер нь бол маш сонирхолтой юм билээ. Тэгээ тэр сурын юу чинь бороо орсон ч гэсэн дээрээс усгоочгоор ийм гоё сурын талбайч суудалтай, ийм хэцэгцтэй. Тэгээд ийм үзэхэд амар үнгүй юм үздэг ийм гоё санагдсан. Тэгээд тэр сурын спорт үзээд маш их сайхан санагдсан. За тэгээд талбайгаа торж аваад гитэ харааллаа. Тэгээд бүхэн юуг үзсэн байгаа. Тэгээд одоо бүхэн одоо шоугийн барилдаануудыг үзээд ингээд сууж хахад Монгол ирчүүдээрээ бахархах тийм ээ. Ийм одоо жудаг нь харагдсан ийм гоё бүхэн барилдаануудаа болсон. Тэгээд миний хувьд бол төрүүлсэн бүх үзүүлсэн бүх заа одоо тэр шөвгөрсөн ер нь улсын наадамд задагсан тэр бүхчүүдээр үнэхээр бахархах ийм гоё сэтгэл төрсэн байгаа. Ер нь эмхтэй зэгцтэй журамтай жилээс жилд бол наадаж ингээд сурч байна гэж ингэсэн бодолтой сэтгэл хангадан байгаа. Тэгээд 13 өдөр болохоор яг ер нь ирснийг нэг Чингис хааны цогцлбор хөшөөрөө яваад дүүтэй ээжтэй ингээд явсан. Тэгээд ер нь бол гадаадаас ирсэн хүмүүс тэр цогцлборыг ер нь үзчих хэрэгтэй юм санагдсан. Яг урд нь бол үзчихсэн. Тэгэхэд одоо бүрэн утгаараа ингэж одоо хөгжөөг гэх юм да хэлж болохоорсон хөшөөнөөс өрн байдаг гэсэн. Тэгсэн чинь тэр чин бүр ингээд давхараараа үйл ажиллагаа явуулдаг. Үнэхээр юм гоё болсон байлээ. Тэгээд ер нь тэрийг үзүүлчихэд гадаадаас ирсэн хүмүүст нэрийн хэсэгтээ хангалттай юм шиг санагдсан. Мэдээж эзэн Чингис хаанаараа бахархах тийм одоо омогшох тийм Монгол хүн гэдгээр омогшох ийм гоё сэтгэл ингэж төрсэн. Тэгээд энэ удаа ч гэсэн эрэхтэй Чингисийн музей зав гаргаад үзсэн учраас тэр алтан одоо алтаар хийсэнтэй Чингис хааны одоо тэр хөшөө энэ мөргөд ингээд үзсний хувьд бол жилээс жил ирэх тусам эзэн Чингис хаанаа бахархах ийм сэтгэл байнга төрдөг. Тэгээд тэр өсөрөн үзээ, дэрэн тойрны бүх юмнуудыг үзээд ингээд явсан. Тэгээд 1 км-ийн зайтай юм морин спортын юу гэдгийг одоо юу гэдгэлээ циркийн ийм үзэлбэр байдаг. Зараас манай дүүнэр орж үзсэн. Тэгээд тэрийг очиж үзсэн байгаа. Нэг манай нөхөр болох морин үснээс харшилтай учраас тэр цирк руу орж үзэж чадаагүй. Тэгээд яг бид нэр ингэж үзсэн. За монголчууд хэрнээл бид нар тэр спортыг циркийг үзээд үнэхээр морин спорт, морин цирк гэдэг бол үнэхээр гайхалтай гэдэг мэдэрсэн. Ялангуяа тэрийг бол бага насны хүүхдүүдтэй эцэгчүүд их үзэх хэрэгтэй болов гэж бодолд хүрсэн. Яагаад тэгэхээр Чингис хааны яг амьдралын одоо бага наснаас эхлээд идэр залуу насны хүртэл тэр амьдрал нь харуулж байгаа байхгүй яриа төгчрээд үзүүлсэн. Тэгэхээр танин мэдгүй шин шанартай юм шиг санагдсан. Хоёрдугаар гэвэл спорт морийг яаж тэгж гоё унаж үзэж болдог гэдгийг ингэж үзэж харах юм бахархах юм монгол хүнээр бахархах юм тийм мэдрэмж төрмөр юм байлээ. Тэгээд тэрийг бол үзсэн. Тэгээд тэрийг бор зүрхээрээ ер нь ажиллаж байгаа тэр хүмүүст бүгдээрэнд нь баяр хүргэмээр санагдлаа. Тэгээд бас влог хийгээд үзсэн. Ер нь яг бид нар чинь нөгөө үндснийхээ тийм гоё юмыг тийм үзчихэж л хөрөнгө оруулж иж тэр маань улам одоо юу яаш штэ хөгжиж штэ тийм ээ. Тэгэхээр тэр утгаараа бас их хөрөнгө оруулсандаа бас их баяртай байгаа. Тэгээд та нар бас зорж үзээрэй. Харж байгаа тэр амралтын газар байд юм билээ. Тэгээд тэр амралтын газарт нь бас амраад үзээд ингэх юм бол бүр ч илүү гоё болох юм болов уу гэж ингэж бодож байгаа. Чингисийн хөшөөс яг 1 км-ийн зайтай байсан. Тэгээд ажилуулдаг тэр ерөнхий одоо найруулагчаас нь ярьслага энэ авсан байгаа. Та нар бас үзээд тэр багийг дэмжээрэй гэж хүсмээр байна. За тэгээд яг 14 болох манай анаахан ангийнхны уулзтаасан. Тэгээд анаахан ангийнхан тавалзаад
одоо 2 жил уулзаагүй учраас бас их сансан байгаа шүү дээ. Бид нар манай ангийн хас гарсан одоо гэр бүлээ бас гэртээ урсан. Тэгээд бид нар гэрт нь очиод тэгээд сайхан уулзаад ярьж хөөрөөд 2 жил тойромлуулсан зовлон жаргал хамаг юмнуудаа ингэж ярьж хөөрсөн, инээж хөөрсөн, төрсөн өдрийн тэмдгээс ийм гоё арга хэмжээ болсон. Ер нь яг хуу анаат төгсчөөд эмчээр энтер ажилтдаггүй ийм хүмүүс зөндөө байдаг. Тухайлх юм бол би одоо өөр салбар руу орсон шүү дээ. Эм зөвч рүү орсон явж байгаа. Тэгэхээр яг манай ангийн хувьд гэвэл одоо цэвэр практикийн эмч нараараа ингэж ажиллаад Монголд олоо нэлээ одоо нэр хүндтэй ийм том эмч нар болсон байгаа. Утгагүй одоо хараарсан гавья таах байх гэж бодож байгаа. Тэгээд ангийнхнаараа маш их бахархдаг, баярлдаг. Ер нь бол уулзах хүмүүс уулздаг, сурах байдаг шүү дээ. Тэгэхээр тэр утгаараа ангийнхантайгаа одоо тэр мундаг оюуны бяттай хүүхдүүдтэй нэг ангид ороод бас мөр зэрэгцээ ингээ явж ясандаа маш их баярлдаг. Тэгвэл тэр сайн хүүхдүүдийг дагаад ингээд сурах хэтвэх тий одоо тэднээс суралцах юм сурсан байдаг. Тэгэхээр тэр утгаараа маш их баярлдаг. Тэр намайг хурмаа анх хийж хахад манай гэрт ирж исэн. Тэгээд их олон сайхан дурсамжууд бол бидний дунд байдаг. Тэгээд тэр утгаараа маш их баярлалаа. Тэгээд ангийнхандаа маш их баярлалаа. Дараа жил мэдээж одоо бид нар наат гэсэн 30 жилээ болно. Тэгээд тэрүүгээр уулзнаа гэж ингэж найдаж байгаа. Тэгэл дараа нь тэрний дараа 15 онд дүүхийн төрсөн өдрөө одоо тэмдэглээд караокецсан. Яг манай нөхчин бас дуулах дуртай. Тэгээд би тэд караокедор жоохон дуулж агаад 2 цаг шууд дуулсан. Тэгээ гараад тэр хүүхдийн паркаараа нэлээ алхлаа. За тэгээ гэртээ харсан. Тэгэхэд манай хүүхдийн парк их гоё болсон юм шиг санагдсан. Яг өдөр нь бол яваагүй учраас мэдэхгүй. Тэгээд шөнө нь явсан чиг эрэлттэй хүмүүс инээж хөрсөн, аюулгүй, амгалан тайван тийм гоё байдал мэдрэгдсэн. Тэгээд мэдээж их олон үйлчлэгээнүүд, тоглоомнууд нэмэгдсэн юм шиг байлаа. Миний хүүхд байх үеэс тэгэхээр бас тиймд очиулах сонирхолтой юм байлаа гэж ингэж бодож байгаа. За тэгээд маргааш нь болохоор мэдээж ачаа бараа баглал ойр зэрэг юмнууд аваад ингээл боцох болчихж байгаа. Тэгэхээр энэ богино хугацаанд төлөвлөсөн яг 2 жилийн хугацаанд очиж уулзаж золгоё гэж золгож чадаагүй юм миний одоо хүндэлж явдаг хүмүүс байдаг. Тэгээд тэр хүмүүстэйгээ уулзах гэсэн чинь нэгт наадам таарсан. Хоёр тэгэхээр хөдөөрөө нөгөө наадамж 10 хоног болсон учраас энэ жил хүмүүс эрт хөдөө яваад наадам үзээд ингээд эцгүй байж ингэж таарлаа. Тэгээд уулзах чадаагүй. Тэгээд иймэрхүү байдлаараа Монголд амраад ингээд буцаад ирсэн. Ер нь яг юу болгонд ингээд нэг ийм хойшин татагдагч гэдэг юм уу тийм юм бол мэдрэгддэг. Тэгээд дараа жилийн наадам хол байна гэдэг шиг те дараа жилийн зам бол хол. Гэхдээ амжилт бүтээл ариунтай эрүүл сар бол дараа жилийн хоорондоо ингээд очно гэсэн юм бодолтойгоор баяртайгаар ингээд буцсан байгаа. Тэгээд намайг 5 дахьтай байлгасан одоо хамаг мөнгө шавсан гэх юм аа бэлдсэн. Ээжтэй дүү их ах нартаа бүгдээрэнд нь баярлалаа. Хамаатнуудаа баярлалаа. Тэгээд намайг очих болгонд баяр хүртээ уулздаг багын найзуудтай баярлалаа. Тэгээд шүдээ бас янзлуулсан. Одоо дээрээс намайг хийх найзуудад маш их баярлалаа. Тэгээд ер нь бол яг хуу эрүүлийн үйл улсын наадам үзнэ гэдэг үе бүгдээрээ одоо санаад тэгээд өөртөө анхаарад, эрүүл мэндэд анхаарад, байгаа газараа их сайхан байгаасаа гэж ингэж хүсэж байна. Тэгээд энэ удаагийн блогийг ингээд төр өндөрлөө. Та нар яг миний энэ удаагийн блогноос ер нь Монголд очих юм бол шинжлэгдсэн үзэж болохоор тийм юмнуудыг бас сонирхсан байхаа гэж ингэж найдаж байна. Ингээд түр баяртай.